Та яг ямар мэрэгчлээ ингэнэ? Одоо хариулахаас график дизайн болон motion дизайнер голчлон ажилладаг. Үүнийхээ хажуугаар видео контент хийж YouTube-д байршуулдаг. Тийм болохоор салбартаа харагддаг нэг шүмжээр бичлэгээ эхлэе. Та нар ер нь энэ фонтыг харж лээсэн баг. Энэ тентхийн сошиал постерууд, гадна дотор хаягжилт, хоолны меню, шинэ жилийн анонс, YouTube бичлэг, рилийн сабтайтл гээд байж болох бүх юм дээр сүүлийн 4 жил манай монгол дизайнерууд ашиглаж байна. Ёстой л буян юм да. Яг миний хувьд энэ фонт тэмч дуртай биш ч гэлээ. Өөрөө хийгээд интернетэд дүнгүй тавьсан хүнийг нь үгүйсгээгүй. Мэдээж зохиомжийн хувьд тар зохицсон дизайнд ашиглахад асуудалгүй л ах. Гол асуудал нь манайхан юм болгон дээр ашиглаж буй явдал. Өнөөдрийн бичлэгээр өөр нэгэн сонирхолтой фонт болон түүнийг бүтээлбэртээ ашигладаг нэгэн уран бүтээлчийн талаар ярих болно. Харин тэр уран бүтээлч бол орчин цагийн шилдэг найруулагчдын нэг Sean Baker. Гол сэдв рүү орох юм та бүхэнд хэрхэн хяналтайгаар нэг эсвэл дата авах аргыг зааж өгье. Unitel-ийн хэрэглэгчид 12 сарыг дуустал Toki дансаараа нэгж болон дата авах бүртээ 20% буцаа олголт авах юм. Жишээ нь 10,000 төгрөгөөр нэгж авсан бол 20% буюу 2,000 төгрөг нь дансанд чинь буцаж орно гэсэн үг. Тиймээс та бүхэн энэхүү кэшбэк хамрагдаж хувийн санхүүгээ ухаалгаар хэмнээрэй. Энэ жил нээлттэйсэн Anora гэх кино, Cannes кино наадмын хамгийн том шагнал болох Palme d'Or-ыг хүртсэн. Award season эхэлчихсэн энэ үед өөр олон ч том шагналуудыг авахд ойрхон гэж үзэж байгаа. Харин киноны постэр гарснаас хойш кино сонирхогчид аль хэдийн нэг зүйлийг анзаарсан нь Sean Baker найруулагчийн сүүлийн 4 бүтээлд ашигласан нэг ижил үсгийн фонт. Энэ талаар 10 сард Mubi дээр Adrian Carey гэх сэтгүүлчийн нэгэн нийтлэл орсон бөгөөд дизайны шийдэл Америкчуудын хамгийн хайртай кино уран бүтээлчийн брэнд ялгарл болсон гэх дэд гарчигтай байв. Энэхүү бичлэг дээрх мэдээлэл, ярилцлагын хэсэг тэрхүү нийтлэлээ санаа авсан гэдгийг дурдхан зүйтэй. Тэгэхээр 2015 оны Tangerine, 2017 оны The Florida Project, 2021 оны Red Rocket, 2024 оны Anora гэх дөрвөн киноны гарчиг дөрвөлээ нэг фонттой. Энэхүү фонт бол Sutipos гэх Argentine-студийн Alejandro Paul, Angel Cozupa гэх хоёр дизайнерын хамтран бүтээсэн Aquafina Script Pro гэх фонт. Энгийн хэлбэрийг нь бол Google Fonts-оос татан авч ашиглах боломжтой. Сонирхолтой нь энэхүү дөрвөн киног Magnolia, A24, Neon гэд 3 өөр компани дистрибьют хийсэн. Эдгээр компаниуд киног нийтэд түгээх ажлыг хийхин сацуу маркетингийн ажлыгч бас хийдэг. Харин киноны трейлер болон постэр маркетингийн хамгийн том хэсэг нь. Найруулагч Sean Baker эдгээр 3 өөр компанитай 4 киногоо нэг фонтоор бичгтээр тохиролцож чадсан нь багтууштай. Дан постэр ч гэлтгүй кинонд дундуур бичиглэлүүд ч бас тэрхүү фонтоор бичигдсэн байдаг. Үнээс мэдээж түүний заавал нэг фонтоор бичигчийн хүсэл эрмэлзэл алсын харааг нь харж болно. Миний л хувьд түүн шиг өнгөлөг хэрнээ маш хүнлэг амьдралтай кино хийдэг уран бүтээлчид энэхүү чамин хэрнээ энгийн харагдаж чаддаг фонт төгс тохирсон санагддаг. Тэр тусмаа өөрийн гэсэн хэм маягтай түүгээрээ дэлхийд дахинаа танигдсан бол өөрийн брэнд ялгарл болсон фонтыг ашиглаж яагаад болохгүй гэж. Харин Sean Baker-с гадна нэг фонтоо кинонд ашигладаг өөр уран бүтээлчид ч бас бий. Хамгийн алдартай Woody Allen, John Carpenter гэх мэт найруулагчид. Найруулагч Sean Baker тэрхүү нийтлэлийг бичсэн сэтгүүлчтэй ярьсан ярианда яагаад энэхүү фонтыг сонгох болсон шалтгаанаа ярьжээ. Энэ бүхэн түүний iPhone 5S-ээр бичсэн Tangerine киноны эхлэлийн сценд текстийг ямар фонтоор бичих вэ гэсэн асуултаар эхэлсэн. Киноны опенинг дээр шар өнгийн ширээ маш удаан гардаг. Тиймээс найруулагч үзэгчдийг үүдэхгүй тулд аль болох энгийн, өнцөгтэй фонтоос зайлсхийж сонирхолтой хэм маяг бүхий фонтыг хайжээ. Нэмээд түүний амьдралтай ойр, гудамжны амьдралыг харуулах кинонд өөдгөртэй тэгш өнцөгт фонт бус эсэргээрээ бичмэл фонт оруулсан нь илүү сонирхолтой, мөн дэгжин гэж үзсэн. Tangerine киноны эвлүүлэг эхлэхэд хамгийн ихний ажил тэрхүү опенинг дээр гарах киноны гарчиг байжээ. Харин Sean Baker шууд тэрхүү ширээний хэсэг дээр хэд хэдэн үсгийн фонт сольж үзээд өнөөх алдарт фонтоо олжээ. Харин The Florida Project дээр мөн адил фонт хайж байгаад өмнөх киноны фонтоор бичиж үзтэл тэр нь зөгцөж түүнээс хойш зориудаар дараа дараагийн кинонуудаа адилхан фонттой гаргасан. Хэдийгээр өөр дөрвөн киноч гэлээ нэг ижил фонтоор бичснээр хүмүүсийг өөрийнх нь кинотой холбох гүр болж чадна гэж боджээ. Гэвч энэ түүний оригинал санаа байгаагүй ба Woody Allen, John Carpenter зэрэг уран бүтээлчдийн постеруудыг санаж тэдний нэгэн жиг байдал нь таалагджээ. Сонирхолтой найруулагч Sean Baker киноны постерт маш их хорхоотой цуглуулагч бөгөөд Нью-Йорк хотод байрлалтай Posteri Tati гэх постерийн музей Instagram хаягт өөрийн цуглуулгасаа ч бас хуваалцдаг юм байлээ. Харин сэтгүүлч түүнээс дараагийн уран бүтээлүүдтэй энэхүү брэнд болсон фонт ашиглах хэсгийг асуухад ямар ч эргэлзээгүй тийм гэж хариулжээ. Постэр бол киноны хамгийн чухал нэг хэсэг. Заримдаа бид постероос нь олж киног үзэх хэсгээ шийдэх тохиолдолч бий. Тиймээс Sean Baker шиг ийм өвөрмөц ялгаралтай уран бүтээлч миний хувьд хамгийн их таалагддаг.
Харин та бүхэн Шон Бекерийн кинонуудаас үзэж байсан уу? Хэрвээ үзэж байсан бол аль кинонд нь хамгийн их дуртай вэ? Миний хувьд л The Florida Project. Энэ жил нээлттэй хийсэн Анораг бол үзэх боломжтой болсон өдөр нь шууд үзэх төлөвлөгөөтэй байна. За тэгэд бичлэг таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.